За хуулийн төслийг бид нар бүлэгдээр дэмжсэн. Тэгээ өнөөдөр яг сайдын зарим нэг хариулт дээр жахан эргэлзээ төрж байна л да. Бид нар бол бензин бол 100% гаднаас экспортоор авч байгаа учраас энэ бол зайлшгүй их өстой ачаал. За мах гурилийн хувьд бол дотоодосоо бид нар 100% хангадаг юмны хувьд заавал одоо нөөц бүрдүүлэх гээд байхаас илүүтэй сая бачаргал гүшүүний хэлдэг малчит одоо яг энэ төв сүрэн газрынханд махаа ямар нэгэн одоо төрөөс татваргүйгээр дундаа ямар нэгэн чэнжийн дамжлаггүйгээр зарах тэр бололцоо боломжуудыг л нээж өгөх ёстой л доо. Тэгэхгүй бол бидний одоо яг энэ хууль орчин бол дунд нь нөгөө малчтаас худалдаж аваад ирж зардаг чэнжийн маягийн аж ахуйн нэгжүүдэд л дэмжлэг үзүүлэх юм болох төр зэрэг нь өөрөө жахан буруу болох гээд байна. Гурилийн хувьд бол бас л одоо 100% хангана. Гэхдээ энэ бол урт хугацаанд учраас энэ жилийн одоо тариалтаас маш их хамаарна. Тэгэхэр зэрэг одоо тэдэрт дэмжлэг үзүүлэхээс гадна одоо байгаа боломжтой энэ талбайнуудаа Улаанбуудагаа өөрсдийн одоо үрийн нөөцийн хэмжээнд тултлан тариалах. Тэгээ бусад төрлийн одоо арабс ч юм уу осны ургам бол бусад одоо тариалтууд гэж яхан хязгаарлах чиглэлээр явах юм бол иргэжлийнхаа нөөцүүдийг бид нэр бүрдүүлээд авах боломжтой гэж үзээд байгаа. Тэгэхээр одоо Улаанбаатар хотын ч юм уу орчин үеийн хэрэглээ бол зөвхөн гурилаар хязгаарлагдахгүй будааны хэрэглээ бол гурилнаасаа ч бараг зарим газар давтсан байгаа шүү дээ. Гэтэл бид нар бол будаагаан 100% экспортоор авч байгаа. Импортоор. Тэгэхээр зэрэг цагаан будаа бол дэлхийн бүх улс орнууд бол стратегийн хүнс. Нэг л өдөр дэлхий дээр хүнс хязгаарлах юм бол бүгдийг нь хориоо хийчихнэ. Одоо өнөөдөр бол Улаан Монгол улсын нэг будааны хэрэглээг нэг 2-3 одоо аж ахуйн нэгжил 100% хангаж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ одоо нөөцөө бүрдүүлэх тал дээр энэ хуулиндаа нэг жаахан юм оруулж тэр аж ахуйн нэгжүүдэд ядаж нэг долларын одоо албан ханшаар нөхчдөг. Тэгээд атаж ирж байгаа вагоны одоо хөрөлцөө хангамжийг нэмэгдүүлэх. Тэгээд нөөцөө одоо будааныхаа нөөцийг нэмэгдүүлэх тал дээр одоо энэ хуулийн төсөл жаахан оруулж онцгой анхаарахгүй бол дотоодосоо 100% хангадаг юмнуудаа бид нар оруулчаад гаднаас 100% авдаг юмнуудаа жаахан орхиод байгаа нь бас жаахан учир дутгалтай юм уу? Энэ дээр одоо яг сайд ямар бодолтой байгаа вэ? Будааны нийлүүлэлт нь ямар байгаа юм? Дэлхийн улс орнууд энэ будааны экспорт дээр яаж хандж байгаа талаар танаас нэг асуух гээд байгаа юм аа. За дараагийн асуудал бол энэ хуулинд нэг зүйл оруулмаар юм шиг. Юнихи сайд бас юу гэж бодож байгааг би мэдэхгүй байна л да. Энэ ханшийн зөрүү. Монгол банкны одоо валютын албан ханш, хар цахийн валютын ханш хоёр бол асар их зөрүүтэй болчлоо. Өмнө нь бол энэ ханшийн зөрүү маш өндөр эндээс одоо баахан банкныхан л 5-3 төгрөг хийдэг ийм л одоо зүйлүүд нийгэм дүүрэн шүүмжил байдаг шүү дээ. Тэгэхээр энэ хуулиндаа оруулаад ер нь төр зур энэ чэнжийн одоо захуудыг яахан хязгаарлаад нэг ханштай болвол боломж байгаа юу? Зөвхөн одоо Монгол банкны банкнуудын ханшаар авдаг өгдөг. Тэгэхгүй бол өнөөдөр энэ хар зах руу гарч байгаа доллар бол банкудаас л гарч байгаа шүү дээ. Тэрэс иргэд гаднаас одоо доллар кармалж ирээд зарж байгаа зүйл бараг байхгүй шүү дээ. Тэгээ энэ зүрэг одоо арилгах чиглэлээр энэ хуулинд нэг тодорхой одоо хязгаарлалт хугацаатай зүйл оруулад энэ ханшаа нэг болгоо явахгүй бол хэд зөрүүтэй. Тэгээ энэ байдал дээр одоо бас иргэдийн зүгээс нэлээд бохирдол байгаа юм болов энэ цаашдаа бас зөрүү нэлээд нэмэгдэх хандлагатай болоо яваад байгаа юм аа. Энэ дээр одоо бас ямар бодолтой байгаа гэж асуух. За цагжийн үеийн цахаа сайд 94. Гамбол төгшөний асуултанд хариулъя. Тэгэхээр төрөв бийсэн бах бэлтгэгч аж ахуйн нэгжүүдийн зээл банкн дээр байгаа их үсрийг цааш нь хөнгөлтөө нөхцлөөр гарганаа гэдэг зарчмаар явна. За Улаанбаатар хотын төв сүрэн газар малын генетик нөөцийн тухай хуулиараа хоёр бид нар энд үйлдвэрийн аргаар бэлтгэсэн махыг хүн амынхаа хэрэгцээнд хэрэглэх ёстой. Тэгэхээр одоо засгийн газар энэ ажлыг дэмжиггүй ш дэмжиж байгаа. Өнгөрсөн үйл одоо бид нар иж төв сүрэн газрынхаа иргэдэг ижээр хангах энэ үйл ажиллагаанууд зохион байгуулсан. Гэхдээ эрүүл ахуй гэдэг асуудал өндөгч байгаа учраас бид нар мэрэгжлийн төгөрөх эрх бүхий үйлдвэрүүдэд энэ үйл ажиллагааг дэмжиж зохицуулал нь явж байгаа. Тэгэхээр малчт маань энэ үйлдвэрүүдэд маха мал маха нийлүүлэлт явах боломж нь нээлттэй байгаа. Цагаан будааны үед бол одоо үнийн нь бол засгийн газар цаашдаа бид нар доктортой байрна гэдэг ойлголт бол байхгүй л дээ. Энэ гадаад зах зээл импортоор орж ирдэг бүтээгдэхүүн гадаад зах зээл дээр
түгүү тухайн энэ бүтээгдэхүүний үнэ өсгөх засгийн газрын энэ дээр ямар нэгэн зохицуулт хийх боломж байхгүй. Харин зөвхөн өнөөдрийн байгаа байдлаар бол бид нар хэвийн нөөц буюу 60-аас дээш хоногийн нөөцтэй байна. Цагаан бодлон дээр 90 гол нэр төрлийн бүтээгдэхүүн дээр нөөцийн хувьд асуудал үүссэн асуудал байхгүй. А бид эрсдлээ сэргийлье гэж. А цаашдаа цагаан бодлон олон 90 гол нэрийн төрлийн бүтээгдэхүүн импортч байгаа ажхам нэгжийн тээвэр зохицуултын асуудлыг бид нар зам тээврийн хамтгаа гадаад хэргийн яам хамтраа шийдвэрлэе явж байгаа. Нийт орж ирж байгаа тээврийн хэрэгслийн 25% зөвхөн хүнсний бүтээгдэхүүн орж байгаа. Тэр дундаа энэ стратегийн хүнс бол импортоор орж ирж байгаа. А нөгөө талд энэ хүнсээр харин бид нар хоош нь энэ одоо дайнд тулаа болж байгаа газрууд руу экспорт реэкспорт нараа гаргачих гүн тулд энэ хуулийн дээр зохицуулт бас орж ирж байгаа. За гурлын үйлдвэрүүдэд бид нар эргэлтийн хөрөнгийн зээл өгөө гэж. Энэ авар засгийн газар дотооддоо хүнсээ бүр анх хатрын 4-р айны хүрээнд эх орны эрүүл хүнсээр дотоодоо анх яг дөрөнд хүнсний ногоог дэмжсэн нэлээд хэд хэдэн шийдвэрийг гаргасан, тарайлтыг нэмэгдүүлэх боломжийг мөрдүүлж өгсөн. Өнгөрсөн оны ургацаас авчдаггүй илүү үйлдвэр аваггүй 45 мянган тонн Улаанбуутаг нөөц үрдүүлэх зорилгоор авахар шийдвэрүүд гарсан. Тэр бид нар тарайлтыг нэмэгдүүлэх чиглэлээр бол засгийн газар шатраад арга хэмжээ авсан. Одоо харин тэр боловсруулах үйлдвэрүүд нь буюу гурал тэрэмтэх үйлдвэрүүдтэй бид нар эргэлтийн өрнгийн зээл олгох намрын тарайлтаас нь бий болсон бүтээгдэхүүнийг худалдаж авах их хүсрийг энэ хуулиар нээж өгч байгаа юм аа. За одоо төрийн бүлийн давасрах шүү. За баярлалаа.